сайн байцгаана уу хүн төлөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор олон улсын холимог тулааны UFC холбооны анхны монгол тамирчин Данагийн Батгэрэл оролцож байна. UFC холбооны анхны монгол тамирчин Данагийн Батгэрэл. Батгэрэл 1989 онд Сүбаатар аймгийн Эрдэнэ цагаан суманд төрсөн, 2012 онд Шихий хотод хувь зөндөө сургуулийг бизнес эрхлэгч мэрэгчлэр төгссөн. 2008-аас 2014 онд Comedy Service компани харуул хамгаалалтын албаны ахлах ажилтнаар ажиллаж байсан. 2007 оноос эхлэн тулааны урлагийг сонирхон хичээсэн. 2011-ээс 2013 онд Hong Kong-ийн Legend Fighting Championship холбооны тамирчин, 2014-ос 2018 онд бүгд найрамдахтай ард улсын Roof холбоо болон Ching Wu-min мэрэгжлийн лигт тамирчин, 2019 оны 8 сараас холимог тулааны дэлхийн хамгийн том холбоо болох Америкийн нэгдсэн улсын UFC холбооны анхны монгол тамирчин болсон. 2021 онд Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дээд шагнал Алтан гад зодон хүртсэн. За сайн байна уу та? Аа сайн байна уу. За энэ Олимпийн өдрүүдэд энэ юм сонин спортоор тантай ярилцж байгаад их баяртай байна. Энэ спорт чинь одоо тэр UFC буюу Ultimate Fighting Championship тэ эцээ хүртэл одоо тоглогддог ийм тэмцээний тэ. Энэ тэмцээ бүр энэ UFC-г одож хүн болгон мэддэг дэлхийд хамгийн том холбоо болсон. Хамгийн олон мянга сая би YouTube-д үзэх 370 сая хүн дэрийг ингээд үзээд тэдний вебсайт ингээд харсан байна л. Тэгэхээр энэ UFC гэдэг одоо яг юу юм? Та одоо яг тэнд байгаа Монголын анхны л ганцхан тамирчны хувьд энийг нэг яриад өгөөч. Одоо тулааны урлагуудыг бүгдийг нь хольсон. Одоо тийм төрөл кикбокс, карата бүхэн бүх төрлийг хольсон. Тэмцэлтэнтэй ер нь спортуудын л одоо өргөл юм уу да. Тулааны урлагийн хамгийн төгс хэлбэр гэж байгаа. Холимог тулаан гэдэг нэртэй. Тэгэхээр та сая ярьж штэ энэ дотор чинь одоо бокс, барил одоо бүх тий жудо, жижицу, карате, муая тай, тай боксинг гэдэг штэ. Тэг за нэгдүгээр энэ бүх энэ маршал арт гэж ярьдаг бас тий тулааны. Энийн нийлбэрээ тэгээ бас хэвтээ босоогоор байрлалаас өрсөлдөж цохин, өчн, боон гэдэг энэ бүхний хэлбэрүүд ингээд бүх юм одоо манайхаар мэхүүди хийгээд нь шүү дээ. Энэ одоо тэгээ яхаараа та одоо ингээд энийг ингээ ийм олон хүмүүс үзээ. Та тэнд очиж оролцоод ямар өчрөд вэ? Хөгжил нь бол 93 оноос эхлээд. Тэг энэ байгууллага нь өөрөө 93 онд байгуулагдсан юм байна тий. Тий, анхны тэмцээн нь 93 оны 12 сарын 11-нд. За. Зохион байгуулах. За энэ ямар зорилготой байсан хэрэг зэрэг одоо бүхний төрөл тэг тулааны төрөл ер нь аль нь яг тий нэг номер юм бэ. Тэгээд тэр юунуудыг хооронд нь бүгдийг нь авчираад одоо сайн сайн тамирчдыг. Тэгээд яг энэ нэгтгсэн нэг дүрмд оруулаад тэгээд тоглосон. Аа, тэр би болгосон дүрмийн юм биш, зохиолч би болгосон. Тэгээд Ultimate гэдэг нь тэр нэг тор шиг юм, тэр торонд оруулж байгаа бүр нэг нь ялгалттай зохиол. Тэгээд заавал ялж яж гардаг юм юм биш. Тий, анх бол бүр цаг магнаас айгүй урт одоо нэг нь бууж өгтлөө явдаг тийм байсан. За. Тэгээд яг аль спорт нь тий мундаг юм бэ гэдгийг үзүүлэхин тулд. За. Тэгээ тухайн үед бол анхны тэмцээн дээр бол Рожер Греси гээд жижицүгийн одоо гэрүүл алдартай гэрүүл тэндээс төрүүлж исэн. За. За хоёуланг жижицүг гэдэг нь одоо яадаг юм? Жижицүг нь бол ерөнхийдөө хэвтэй гол өвчөж боодог тэн төрөл. Одоо Бразил болон Японоос үүсэлтэй. Бууж өгөх бол хэлж байгаа байлгүй юм байна. Тий, тий, баг. Тий. А одоо энэ спортер тийх үү? Энэ спортер бас байна тийм. Аа. Болио одоо би болио гэж болох уу? Болно. За, за одоо ингээд бүх төрлийн энэ мэхүүдийг хийдэг юм юм байна. Та одоо аль гол дуу мэхийг хийдэг вэ? Би миний ерөнхий суур бол ерөнхийдөө босоо талтай, кикбокс талтай. Манай багш бол наран дунглаг багш. Тэгэхээр минь наран дунглаг гэдэг гоё тамирчин байгаа. Тэгээ багш маань бол яг үндсэн суур нь карата жудо. Тэгээ бидний яг энэний олон өөрийн бол кикбокс босоо төрөлтэй. За, яг суур бол гэхдээ ялгаагүй холмогдлоо учраас бүгдийг нь хольдог. Аяг миний өөрийн яг стайл дуртай бол босоогоос толдох. Та хэдэн жил одоо энэ спортоор хичээлж байгаа? Одоо 12 жил. 12 жил. Энэ залуу хүн маш зөндөөх амьдралынхаа тал шиг хувийг нь зориулсан байдаг. Яагаад ийшг орч? Анх бол кикбоксоор одоо нэг 10 жил байхдаа өглөө хичээл тавиад үдээсээ шийх юм бахтай. Тэгээ баахгүй цагаа зөв зөвсдөнгөө. 10 жил хаана байсан гинэ?
2 дугаар сургуульд байхад Улаанбаатарт. За 10 жил байхдаа үдээс хойш ийм аль дугаард очиж ирсэн? Юунд спортын дугаард энэ. Тэгээ анх очиод одоо бусад төрлөд ингээл бүхэн зал руу оролж одоо жодо жилэд нөлөөд гарна. Жохон дутан санагдаа. Тэгээ спортын дугаард боксын зал руу орсон чи кикбокс одоо бэлтгэл хийж байгаа харагдаад гой санагдаа. Тэгээ анх кикбоксаар нарын нуглаа хөвч төр хийж эхэлсэн. Гэхдээ тэгээ та ингээд харахад ийм номон дөлгөө хүн байдаг. Тэгээ ийм айхтар хүн зоддог юм уу яхаараа тэр юугаарэ татсан тань. Ер нь нэг цаанаасаа нэг зусанд байдаг юм уу. Нэг өөрөө айгүй дуртай. Ланх бол би бас яг тамирчин болно гэж болоод бэлтгэл сургалт хийгээгүй. Цагаа зөв зөвстэй өнгөрүүлээ гэж хэлээ. Тэгэл айдмаар тэмцээн уралдаан дараад ингээд бэлтгэл хийгээд тасан. Улам дуртай болоодсэн. Тэгээ анхны тэмцээн нь бол гадаадд хийчихээ. Тэгээд яг хаан хийж залтгүй. Юунд Макаод. За Legend Fighting Championship гээд 2010 онд. За 2010 онд очил Макаод хэдэн удаа тэмцэх вэ? Ер нь мэрэгжлийн тулаан бол нэг удаа. Нэг удаа тоолдно. А тэгээд тав нь бол өмнө гараад 3 сарын өмнө ч юм уу гараад тэгээд яг бэлтдэг. Тэгээд тэнд яг болчаалд Монгол хүн талбайгаа хараад аавахан нэрэг дот бол Монгол гэдэг дот бол яг тэгэл тэр цагаас хойш л яг эргэж цэлтгөөр. Хараа. Тэгтээ эн чинь ам ирсэн тийм зодон гэж ойлгож шин. Тэр чи одоо тэр ерөнхийдөө инх цагийн дайн л. Тий. Инх цагийн дайн. Сайн нэг алдартай Конор чинь хөлөө хоглуулчих шин. Тэгээд энэ юм хөөс айхгүй юм. Оо тэгэл бүх хэрслэл бол хаанч байдаг. А тэгээ гол нь дуртай юм аа хийгээд явж байгаа. Тэр мөрөөр бол тоохгүй. Гэхдээ тэгээ зэр чин бэлийгүү. Тэг бэлий бол нэмхэн 4 онцгой. Маш нэмгэн бэлийтэй. Нэмгэн бэлийтэй 4 тавруугаар дарцсан байгаа юм. Тэг татвар нь бинтлээд нэг барилтаад бас барилддаг гэж амар барилтаад. Гэхдээ тэгээ тэр чин тэр цохилт энэ тэр чи ер нь их аюултай юм биш үү? Хугац цохоор, хим цохоор тийм цохилт юм биш үү? Тэгээ яг нэг мэрэгжлийн тамирч учраас ялгаагүй яг бэлтэр бэлтгэлийг байна гэдэг. А яг энгийн өмнө шууд ингээд бол маш хүнд хэцүү. Тэгвэл мэрэгжил болцоо та бидний юмд ажил гэсэн. Тэгэхэр зэрэг тэндээ бүх юм дасцал. Би ингээд боксыг хардаг байхгүй юу? Тэг боксыг харахаар өөрөө ирэхгүй ингээд би ингээд одоо сахилгаад хөдлөө. Тэгээ би бокс үзсний дараа бусад бүх спорт самгийн ядарсан байдаг. Тэр зүгээр харж чадахгүй юм. Ийм шигээ зохиол ингээд тий. Тэгэхэр ийм их цохилтонд орсны дараа би хаа өвчлөлт орох уу? Үгүй. Нөгөө банк нөгөө өдрөлгөн бэлтгэл хийдэг учраас өдөрт 2-3 заримдаа бол 4 ч хүй байдаг. Тэгэхээр нөгөө би бас ядалгаагүй тасдаг. Тэгэхээр нөгөө хүн чинь бас яа тань шиг хэрэгсэлтэй яг л адилхан стандартын юм уу хэрэгдэн шүү дээ, тийм ээ. Тэгээд тэр чиг хим яз цогчж байгаа юм биш үү? Тийм гарахгүй. Яг хөө гимтэл хэртэл тэгэл нүүр мөр авдах, тэгэл язрах, одоо өмсг задрах тийм юмнууд бол ер нь тэмцээн уралдаан дээр гардаг. За. Тэгээ хүмсэг задрахаа яаж тогтоод юм болцоогаад. Тэгэл дараал юм жихэн. А тэгээ дараа нь бол ойн. Ойн. Тэг. Ойлж ийсэн үү? Ойлжсэн. Өвдөх үү? Өвдөх зүгээр шүү дээ. Өвдөх зүгээр шүү дээ. За. Тэгэхээр өөр нэг яг юм бокстой холбоот. Тэгээ харахад хүн цохоод ш юм. Тэгээ би илүүдээ цохиж. Тэгээ тодорхой явц чи уур хөрнө үү? Аур хөрх юм бол бас нэг хяналтаа л да зэтгэх чадар багас чинь. Тэгэхээр аль болох тайван сэтгэмжтэй урттай. За харин наадах чинь наадах чинь. Задуулж байна. Задж байна. Тэгээд уурлахгүй байх хэрэгтэй гэдэг. Энэ сэтгэл зүйн бэлтгэлийг яаж хийдгийг. Одоо хэний ч гэсэн хорхой шүтэл очоод хатгаад байвал уурлаа шин. Тэгв хүн чинь тэг өөрөө чинь хинх болгож байна. Өөрөө хүн болгож байна. Тэг уур хөрөхгүй. Тэг эрийг яаж зогсоод вэ? Яаж сэтгэл зүйн энэ бэлтгэлийг хийдгийг. Тэр үл ерөөсө бэлтгэлээрээ л байна. Тэгэл тэмцээрэлдэн өгчсөн тайван. А тэгэл яг одоо бид нар бас нэг урам зориг өгдөг юм бол ерөөсөн Монголын төвх. За, Монголын төвөл тэ эцэг өвөг дээц Чингис хаан гомд өндөл юм. За, яг энэ Монголын маань төвх гэж та ярьж байна. Яг энэ утгаараа тэр олон 100 мянган хүний өмнө телевизийн олон сая хүний өмнө UFC-ийн уралдааныг харуулдаг. Та одоогор одоогийн байдлаар хідэн тэмцээнд орсон юм тулаан. Яг гадны бол одоо яг Шердог бүртгэл үүдэг. Тэн дээр 9-2 гэж явж байгаа. За тэгээ Монголд олон бас бүртгэгдээгүй тулаанууд бол байдаг. Яг миний өөрийн рекорд бол 17-2 баг. Тэр нь юу гэсэн 17 тэмцээнд орсон. Тэг 17 за нэг 20 тэмцээнд бол орсон. Тэгээ 3-т нь 3 ял 2 ялагдaltaй. Тэгээ бусд нь ял. Бусд нь ялсан. Тэ.
Яг нэг олон улсын бүртгэлд гэх юм бол Шердо гэдэг 9-2 гэж ярьж байгаа. Бүртгэлгүүд бол анаа тас. За 9-2 гээд. Гүй тэр бас. Тэгээд тим олон сая хүний өмнө гарч байна гэ та Монголынхон тугийг барьж гарч иржээсэн, ялж исэн. Тэр бол ингээд сошиал медиагаар сая явсан да. Тэгээ хүмүүсийн нүдэнд анхууд байгаа монголчууд шиг ингээд ороод ирлээ гэдэг. Тэгэхээр жишээлбэл тэр одоо яг энэ UFC-ийн тулдаанд орсод Нурмагомедов гэдэг хүн байна, Дагестаны хүн. Тэрийг одоо ингээд төр засах нэг Макконертэй нэг Макгрегор Конертэй зодолсон шүү. Тэгтэн тэгээ ялсан тийм ээ. Тэр одоо өнөөдөр бол тэр жагсаалтараа нэгдүгээр тэр хүн явж байгаа юм ба шүү. Тэ? Тэгэхээр тэр хүнийг одоо жишээлбэл Оросын ерөнхийлөгч нь хүлээж аваад Орос орныг ингэж гаргаж ийн гэл ингээд сүйд болоод байсан. Манайхан төр засаг энэ UFC-г одоо мэдж гин үү, харж гин үү? Танд одоо Монгол улсын ер төрийг гаргаж байгаагийн хувьд ямар нэг хэмжээгээр хандсан уу, дэмжлэг үзүүлсэн үү тийм юм байна уу? Тэг Монголын хүмүүс бол үзгээ хөдөл үздэг бах тодорхой юм бол аа тэгээд сая бас тэмцээнд ялж ирсний дараа одоо ергүүлэгч Баталгаа Буухасаа өмнө бас олимпиатлааны нилээдгүй тамирчдыг бас алтан гацаа одон гар шагнасан. Аа бас шагнасан. Тэрнээсэл тэг та мэрэгжлийн тамирчин хүний хувьд бол одоо улсын мастер энтер гэсэн тийм цол тэмдэг байхгүй. Тэг зэрэг цол бол байхгүй. Одоо яг мэрэгжлийн тулаан ер нь Монголд бол жоохон орхигдоод байгаа юм болоо тэг тэр үй бол байхгүй. Сонирхогчийн одоо олимпийн төрөл бол зэрэг цол бүх юмуд нь байгаа гэдэг. Олон улсын нэг мастер энтер гэл мастер спортын мастер гэдэг. А ийм тулаанд тэгэхээр ийм тулаан тэгэхээр түр та их чухал юм ярьж шті. Энэ олон спортын нийлбэр мөртлөө уурлахгүйгээр сэтгэл зүйн хувьд хинэлтэ алдахгүйгээр энд хичнээн хугацаагаар зодтолтой ноцтолтой тулаан болдгийг. Тулаан бол энгийн тулаанууд бол 5 минутаар 3 раунд, а дундаа 1 минутын завсарлагтай. 5-аар хэдий? 3 раунд. А тэгээ бүсний одоо чемпионшип раунд гол тулаан юу нь болохоор 5-аар 5. А 5-аар 5. Хэдэн минут амардаг энэ хооронд? Одоо раунд бүрт дунд 1 минут. 1 минут. А тэгээд энэ оноогоор ялах уу бас? Тийш хажуудалтай 3 юутай шүүгчтэй, тэгээд ингийн шүүгч гэдэг ингээд 4 шүүгчтэй. Арива цаг дуусал ингээд тоглох юм бол шүүгч төрийн шийдвэрээр. Оноогүй. А оноо цагаас өмнө бол одоо нөгөө чиг болт техникийн ко ил тав. Яг тэр нэг олон сая хүн үзсэн UFC-ийн тэмцээнд та 3 удаа гарахад ямар амжилт үзсэн? Хэдэн минут яг аль зэрэг энэ раундаа дуусгасан? Тий, эхний тулаан болохоор зэрэг 2019 оны 8 сарын 30-нд болж байсан. Авид энд бол гэрээгээ шууд аваад 10 удаа нүгэлдэл жингээ хасаа тгээ орж исэн. А тухайн тэр тулааныхаа шилдэг тулаан. Одоо тулаан бүрт шагналууд байдаг хөөхгүй. Тухайн чинь шилдэг тулаан, шилдэг гүйцэтгэл, шилдэг өчг боолт гэж дөрөв дамжсыг шагнадаг. Тэн дээр анхны тулаанаараа шилдэг тулаан тэр оройн шилдэг тулааныг авчээсэн. За тэгээ шүүгчдийн саналаар цагаа тусгаад хожигдсан байна. За тэгээ дараагийнх нь болохоор зэрэг UFC 248 гэдэг Лас Вегас туссан. 20 оны 3 сарын 8-нд туссан тэмцээнд. За нэг техникийн хилтэйгээр 1-р раунд түн цөлтөөр Аргентин дамжчин хилжсэн. За 1-р раунда ялцсан. Тий. Сая бол цаяас өнгөрдөг 4 сард бас 1-р раунд дээр Америкийн тамирчин ялсан байгаа. Тэд нар бас одоо тото тулаануудад бол одоо тото тулаан нь болохоор UFC-ийн бас хамгийн том ивэнтүүдийн нэг. Одоо бүсний тэгэ тухайн жингийн аваргууд тоглож байгаа. Энэ бол жилдээ цөөхөн болдог. Ямар бүстэй энэ? Тэр бүснийх нь ангил яа дий. Тэр бүснийх нь ангил хэн нөгөө жингийн аваргууд гэдэг. Тэд нар нь бүсээ хамгаалж тоглолт хийж байгаа. Тэнгүүс сая барьт тий. Сая миний тоглосон тоглолт хэм бол 248 нь болохоор 2 бүсний төлөх тулаантай, сая 61 нь болохоор 261 нь болохоор 3 бүсний тулаантай. Ийм маш том тулаан байсан. Тэр нь даавар тулаан. Гэхдээ та чи ихнийхээ раундд л өрсөлдөж шүү намд өгчтэй. Тэгэхээр нөгөө хүн чинь тэгэхээр нөгөө хүн чинь яа гэв ухаалаад очт юм уу, нокаутанд орд юм уу, яаж тоолдгийг. Тий, нөгөө ирэнгний шүүгч бүгдийн нөгөө тамирчны эрүүл мэнд бүх юм ингээ хараад байж байдаг. А тэгээд тоглох чадваргүй болцсон байна гэдэг. Дүн цохилт хийс очраас. Тэр өнөө оюун санаа яг яхад бэлэн биш толтод бэлэн биш одоо. Тэгээд нэмэх юм бол эрүүл мэнд нь хохирол арах байц гэдгээр хараад. Тэр их харж идэг шүүгч үйл юм уу? А тэр хүн өөрөө би чадна гэж боссон ч гэсэн тоглолтгүй. Тоглохгүй тий. А тэрийг ялгадаг
Тэг шүүхчээ ингээ хараад өөрөө одоо хяналтгүй болоод хөдөлгөөнгүй ч юм уу тэгэн секунд юм хэлэнгүй ойлгохгүй юм байх юм бол төгсөөд. Тэг өчг болт бол бас нэг өөрөө тэп өгн. А өхгүй бол бас ухаалцдаг. Тэг ухаалцсан энэ дэрс эринний шүүхч одоо сайн байхгүй болохгүй. Одоо ухаалдаа хэтэрхий удаан борчод ухаалцчаад тахт нүрт бариад яваал амнаас нь нүртэл эрсдэг аюултай. Тийм маш хурдан төсөлт юм шиг. А өөрөө та тийм байдал орж үз. А ер нь яг ухаан алдах дээр юм дэл одоо орж үзээ зүг. За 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 та энэ бол их том спорт. Өндөр цалинтай спорт гэж байна. Гэтэ бас өндөр зардалтай гэж ойлгож байгаа. Тэрийг Лас Вегаст л очиж тоглолт юм уу? Гүү UFC хаан зөвхөн одоо маш олон газар Ааз тэгэл Европ Америк гэдэг бүх газар ингэ зохиодог. А тэнгууд тухайн тамирчныг хаан тоглуулахгүй гэдэг. Гэтийг UFC өөрөө шийдтээ одоо шийдэн. Тэгээд менежерүүд тоглох байгаа багийн менежерүүдээс орондоо хэлцэн. Тэгээд энэ тамирчин хаан тоглуулах өөртөө маш том бодлого явуулдаг л таа. Та бол хэдэн килограмм дээр тоглодог вэ? Би 61.5, 61.5 хөнгөнж тооцогдох уу? Тэг хөнгөнж. За. Тэгээд чинь татур Макаод гэж ярьсан чинь бол UFC биш юм шиг өмнөхд л анаад чан сайх болгоо зав. Тэгээ одоо ойр ирээдүйд хаана хизээ болох гэж байна? Одоо дараагийн тэмцээн бол ерөөхдөө одоо 9 сард болж магадгүй гэдэг. Тэр юу яг ковидоос хамаараад хаана болох юм те. Вегаст болж магадгүй. Лас Вегаст те. Тэгтээ трийг бол төдн болон шүү тэгж орон шүү гэж урдчилж хилдэг. Тэ урдчил тохиролцоод гэрээ гараа усаа зураад за гэрээнд гараа өсөх зурм гэдэг чинь тэгээ тэн дээр ямар нэгэн одоо осол гимтэл аваад эмнэлэг мэмлэг хэвдэх болж байгаа шүү дээ тэр маг конор бас тэгж ш тэг юм бол яа гэдэг даатгалын тэд нар хариуцдаг бо тээ бүх юмыг тэд нар тэмцээний уралдаанд явах болон тэгэл ирдсоо байрлах тэгэл тэмцээний дараах бүх юмыг тэд нар хариуцдаг тэгээ хэрвээ осол гарах юм бол таныг нөгөө эмнэлэгт байх зардал юмыг тэд нар хариуцнаа гэж заасан байна анх тэр олон Яг хичнээн хүн байсан тэр цаанд нийт ямар ч байсан шинжээнд олж байсан тэмцээн бол 60 мянган үзэгчийн судалтай байсан. За. А юунд олж байсан болохоор Вегаст тосон 40 мянган. А сая бол үзэгч хүү тэмцээнүүд явж байгаад үзэгчтэй хийсэн тэмцээн 15 мянган төгрөг үзэгчээ. За. Судалтай байсан. За тэгээд юу швэ тэгээд 60 мянган хүн одоо өөрөө чи харж байгаа. Тэр талбай чинь аль зэрэг том байдгийг А кейж. Кейж л бас нилэн том. Тэгээ тэрлэгөө очиход бас нэг ай тавиад тэгээд алхаа яв. Харин тэр нь ямар зайтай вэ? Тэр нилэн зайтай бас нэг. Тий, тэгээд 100 метр. Бараг 100 метр шүү хол явах шүү. Тий. Тэгээд ингээд яваад тусгаал, тугаа гаргаад юм ярай. Ай тавьчихна. Одоо тавиалаг тэр тэмцээндээ хэлдэл. Тэгээд очиод ахаа хэлүүлдэг юм уу? Юг? Тэр нэг жингээ эсвэл хэлүүлчихэд орд юм уу? Оо яг жин үзэхдээ бол өмнө өдөр нь үзчихдэг. Тэгээд чиг үзэж байгаа үедээ нэг өрсөлд өгчтэйгээ таарлаад байна да. Нүднүүдээ хардаг юм шиг байна. Тий. Тэгээд тэр ингээ харж яхад ер нь хуйулаад нэг өөртөө тийм сэтгэл зүйн хувьд харамтлах гэсэн оролдлого байна тий. Тий, тэмцээний өмнө явахад ч нэг бүр тэмцэл явна л та. Одоо маргааш тэмцээн болон жин үзэх. Тэр хүнээ хизээ мэдсэн байдгийг та тэмцэнүүл аль эртте одоо багадаалт 2-3 сарын өмнө мэдчихэе. Тийм мэдээ тэрэн зөриулж бэлтгэл хийдэг. Тэгээ яасан яа тэр хүн яа ард нь нөгөө баг ажил бүх юм судлана л та. Аа за. За та аль зэрэг том багтай хүй? Би том багтай одоо Америкийн Джексон гэдэг бас алдартай багтай. За амтарч ажиллаж байгаа тэмцээний сургууль хариуцж байгаа. Тэгээ тэд нар яа энэ хүний төрүүнийхэн цохилтуудыг тоглоомуудыг харуулт юм танд. Тий бичлэг бүгдийн үзэл яг баг ангил тэгвэл зүгээр гээд ард гардаг багш нар одоо нэг нь миний юун дээр ажиллаал. Одоо тэг намайг явуулах уу юм гээд зүгээр гээд лапапа бүгдийн барайл миний их юм. Тийм тогтмол хүн байгаа юм байна тий. Тий. За нөгөө багш нь болохоор зэрэг өрсөлдөгчийг судлаа. Да ийм нэгдэг, ийм барьлаас ийм нэгдэг юм байна. Тэгдэм байла ангил зүгээр гээд. Тэрийгээ яг тэмцэн дээр ч гэсэн яг тэр маягаараа. Одоо тэмцэн дээр гараад тулж хахад надад юм заагаад тийм юм гэж байгаа багш маань бол яг намайг харж байдаг. А нөгөө багш маань болохоор зэрэг өрсөлдөх тамирчныг харж байдаг. Тэгээд дундуур одоо заавар зөвлөгөө таараас бас хэлж өгдөг. Тэгэхээр тэр клуб таныг хожих юм бол бас тэр клуб бас нэр төрийн хэрэг болох нь. Таньяас гадна тийм үү? Тэгээд энэ тулааны ийм урлагийг ер нь бол хүн төрлөктөн одоо сайн тав төр ирсэн бүх тэр бокс тус тусна хөгжүүлэлүүдийг болоод яваад ирсэн.
Тэгээ хүнийг одоо төгс хөгжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэж байгаа тус бүр. А гэтэл одоо эднүүдийг бүгдийг нийлүүлж яагаад энэ цоошин спортын төрөл гараад яваад шүү дээ. Тэ мэ. Энийг та Монголд одоо яаж одоо хэрэгжүүлэх нь яаж хэрэгжүүлсэн дээр яаж хэрэгжүүлэх нь зөвгүй юу? Энэ талаар юу бодож яваад юм бэ? Тэгээ одоогоор л яг Монголд бол дэлхийд бол ингээ хөгжөөд бүр хүч авцсан. А сүүлийн хэдэн жил Монголд айгүй хурцтайгаар өгчөж байгаа. Хүүхэд залуучууд ч гэсэн маш их сонирхдаг болж байгаа. Тэгээ яг тамирчин болоод амжилт гаргаад явах юм хувьд бол систем дээр маш зөв. Тэгээ бодлоготой явуулах зүгээр. Тэгэхгүй бол яг ингээл бүх юм тустаа тустаа ингээд болж байгаа хойлоход бас хэцүү. Тэгэхээр олон юм жижиг клубуд байгаа мó Монголд. Монголд байгаа. Одоо бол маш их өдрөөр л ингээд нэм мэдээл байгаа. Тэгээ заал болгон, фитнесийн заал болгон одоо олимпик талааны тэгэхээр дээр хэсэлтэй. Хичээлд хүмүүс бас маш ихсэн. Гэхдээ би нэг клубд очиад хэрэг нэг үзлээ дээ, кикбокс. Тэгээд нөгөө төлчин сайн бие халаагаад, маш их бие халаад юм байлаа эхлээ. Тэгэл дараа нь дөрвөн юм ор цохоол те ингээд. Тэгээд дараа нь тэр нөгөө том тэр жингийн чинь өшгөх химиг зааж өгч байна те. Гэхдээ тэр чинь зөв ингээд хүн харахад хаамаг болбоод байгаа юм шиг өртлөө. Маш нарийн технологи техниктэй юм байдаг шүү дээ. Тэр чинь тэгээд яг тэр техникийг 100% өгөөчтэй байдаг тэр хэлбэрээр нь цохоод байх шиг байна. Техник нь л одоо яавал хамгийн сайн байх уу? Тэгээд тэр зөв техникээр давтна. Тэгээд тэмцээндэр бол тэгээд шууд бодоод шууд хийхгүй бол тэгин ингэн гэдэг нэг удаан бодох юм бол ямар ч боломжгүй. Тэгэхээр шууд бодоход л үйлдэл нь зэрэг явж байхгүй бол. Гэхдээ тэр чинь хөл гар зэрэг оролцсон. Тэгээд унсан хойно бас бүх шиг үзэж байгаа болохоор чи бодох юм маш их юм. Их хурдан бодох юм биш. Энэ 20-30 минут л хийгээд ердөөсөө өөр ямар ч спорт төр байхгүй хөс гарч иж байгаа. Тэ. Тэгэхээр одоо яа гэвэл тусгай хоол идэх юм. Энгийн үедээ хөлөлд байхгүй. Зүгээр гайгүй. А яг тэмцээн төхөөд одоо жим мэн хасах тэ тэмцээн нэг бэлтгэлд бол байх тул ер нь хоол хүнсэн дээр бол маш их анхаард. За. За тэгэхээр одоо нөгөө манай тамирчид Монгол махайд хэрэгтэй гэж ярьдаг байлаа. Борцоо аваад явлаач гэдэг байлаа. Энэ хоол тэ тэдний өвж энэ хоолныхон байдлыг яаж харж Юу л эндээс явахтай аль болох одоо Монгол борцоо аваа гэдэг. Борцонд бол одоо тэх юм уу юм бүх юмуд байдаг гэж ярьдаг. Яг л давуу юу бол Монгол хүний бол одоо Монгол мах ялчгүй л хэрэг болдог. Тий. Босод нэг олон төрлийн химил нэмэлт бүтээгдэхүүний оронд тий. Олын хоолныг орлуулж чаддаг юм ба шүү. Тий. Тэгвэл одоо гадны мах ч одоо химийн бордаа юм уу та тэжээлээ бордсон. Тэгэхээр Монгол дуу бол л тий. Одоо зөвхөн юу хаш органик. За. За та ингээд Монголоос л ялцгал мах авч байдаг. Дэлхийн ийм шинэ спортод Монголын нэрийг гаргаад үзэж байгаа ийм том UFC-ийн хэмжээнд бол одоо анхны Монгол тамирчны хувьд энэ хүртлэх замд яг таныг тасралтгүй ингэж хөдөлгөж байгаа тэр тотал сэтгэлийн хүч чинь одоо хаанаас гарч байгаа? Одоо өөрийн дур сонирхол юм аа. Дур сонирхол. А тэгээд чи бас бэрхшээлтэй үе гарна шүү дээ. Өөр ингээд эсвэл ингээд зод уц хөмсгөөс хүлдсэн одоо ингээд тийх хуул уулдсан. Гэтэл ингээд зовж болох уу та гэж бодож байсан. Яг шантарга үйл бол гарч ирсэн. Тэгэл нөгөө энэ боломжийг энийг үсгэх юм надад байна гэдгийг бас өөрөө алерт харж ирсэн. Төвчэн зов гэдэг шиг. Тэгэл энэ үртэл ингээд хичээлчээд тий. Одоо болох гээд тайран байсан. Тийм үйл гарч ирсэн. За та хаан өссөн бөлөө өссөн төрсөн Скватер аймаг Эрдэнэ цагаан сан. Эрдэнэ цагаан сан тий. Утсан уу тэндээ? Тэндээ 10 жил одоо 9-р анги хүртлээ. Байсан байсан. Тэр хүрт 9-р анги төгсөлөө олон хүн зодсон. Оо гайгүй шүү дээ. Гайгүй шнийг хөөгдөөс. Тийм зодно гэдэг энэ яг зодоонд орно гэдэг ийм хүсэл бодол ер нь угаасаа байсан юм уу тань? Оо баагагүй. Баагагүй цаанаас өвөгдөлтэй ч юм уу тийм гэхдээ өөрөө хичээлэл тэгэл цаашаа дуртай. За. Гээ явцсан. Тэгэл энгийн байх тулаанд байх хоёр бол яг тулаанд арах хоёр бол шал өөр гэдэг. Ави тулаанд торонд арсан бол эсвэл би эсвэл чи хоёр хүн шиг санагддаг шээ заримдаа бол яг өөр хүн шиг. Тэ өөр хүн шиг. Яг юу тний таныг өөр хүн шиг болгоч санагдсан. Яг тулаанд ороод яг гол дээрээс бүх юм өөрөсөлтгөлн тэ. Тэ Монгол атар, Монгол хүн гэх хэстэнгстэй ч гэдэг юм. Тим юу ороод. За. Яг торонд болохгүй. Тэ одоо торонд хоёр хүн орцсон. Зөвөрлөө өөрөө энэ нэмбэ гэдэг үтсэж байгаа штэ. Англи тань шиг тиймэрхүү.
Гэхдээ тэр чи одоо үнэхээр тэр чи айж байгаа юм шиг бид нар хараад торон дороо цаожилж хад хоёр хүн задалт болчих. Дуустан задалт ultimate fighting гэж байгаа. Тэгэхээр одоо айгүй олон хүмүүс чинь яасан зэрлэг одоо дэлхийд бол бүр нэг номер болчих шүү дээ. Хамгийн том спортын клуб болцсон гэж одоо олон хэвлэл мэдээллийн хэрэгслийн яриад байгаа. Төрийн бодож байгаа юм бол хүмүүс ингээд энэ яг энэ спортыг нэрвж нэрвж яад бокс, жудо энэ төрлийг тус тусад нь харахаас илүү энийг нийлүүлээд ингээд харж байгаа тийм их хүн хараад байгаагийн цаа шалтгаан нь юу юм бол заавал одоо хүн нэг нөгөөгөө нам цохиг харах гад байна уу? Эсвэл тэр олон тэр мих тэр бүгэн хүмүүсийг харж ингээд та харж Юу нэг одоо нөгөө экстрим спорт ч гэсэн хүмүүс үдсэн хүмүүс ингээд аваа өөртөө дуралдаг. Яах вэ их бол. Тэгэл нөгөө хугацаанд одоо 15 минут таагдчихв. Одоо зарим спортчнууд одоо уртчтай цаг нь орд. Тэгэл юмнууд ингээд тодорхой. Тэгэхэд бол MMA юу л тийм биш. Тийм учраас хүмүүс дуралдаг юм болов. Тэг өөрөө юу хийж бас айгүй энтертайнменттэй шоу байлбар хийдэг. Тэгэл ардноос зөндөө маш хэмжээний мөнгө яригддаг. Өртөөс 15 минут нь бүхэл бэлдсэн хүч чадал авахаар самба ухаан бодол бүгдийг нь урдуулах нь шүү. Тэгээд тэрний чаар тас зөндөө баг маш том юм явж байдаг. За энэ спортоор энэ 11 жил хичээллээ таны хамгийн их баярлсан үе хизээ вэ? Би хоёрт UFC-ийн хоёрт тулаанд ялчаад. За баярлжсэн. Тэр Аргентины тамирчин. Адилхан жинтэй. А тэр хүний Таньяс туршлах нь илүү байсан уу? Илүү байсан. Ер нь те Ultimate Fight шоунаас гарцсан. Тэгээд ягаад ямар арга хэрэглээ тэгээд тэр хүний эхний раунд зохиолноч. Өөрөлт ингээд цолгоо зөв сөүлж таарчсан. Тэгээд би хойд гараас их цогсон чинь энэ баруун гараа одоо өчтэй гараа энэ дэр их анхаарал хандаадсан нөгөө нөхөр. Тэнгүүд нь за ийшээ баруун гараа тэг цолгоо өрөлттэй. Ер нь хоёр өрөлт зүрж таарвал зүрж таараад тэнгүүд хэн одоо хойд гараасаа цохих цохилтууд одоо амар гэдэг төгсөө цохилтыг бидний салгаа гэсэн үг шүү. Тий. Тэнгүүд миний баруун гар дэрийг анхаарад анхаарлаа дуулаад харна. За би баруунаар бол унахгүй юм байна. Баруунаар цохиод баруун дээр анхаарад хам чи зүүнээр цохиё гэж бодсон. Тэгээ яг зүүн гараар. Яг тэр моментийг тааруулаад. Тэ тэр хүн шууд унчиж байгаа юм уу? А унаад тий тэгээ би нэмээд тэгээ шүгцэх сосол та. За. За та Монголын залуучууд сүүлийн үед маш хүчтэй сонирхож байгаа энэ спортын халимаг тулааны тухай одоо тэнд оролцоод улс орныхоо нэрийг гаргаад явж байгаа юм. Сайхан залуутай ярилцлаа. Тэгэхээр энэ спортыг Монголд хөгжүүлэх улс орнч төр засагч илүү ойлгож дэмжих байх гэж найдаж байна. Тэгэхээр монголчууд ер нь юм ганцаарчсан тоглолтын дээр их сайн байгаа. Тэгэхээр таны дүнгийн дайны тулааны тэр буудлага муудлах тий Тий, одоо тэр одоо бүр тэр чинь нөгөө Силимийн интерес ихэлж ирсэн байна хаа, ном сум байна тэр гээд. За тэгэл энэ өнөөдөр манай нэвтрүүлэгт ороод энэ спортын тухай юм дэлгэрэнгүй задлж ярьж одоо миний одоо нэг сайн мэрэгчдийн биш асуултанд их тад хариулж гисэн талархаж байна. А мөн таны дараагийн тэмцээнд амжилт хүсье. Олон хүмүүс найдаж улс орноор таныг дэмжинэ гэдэгт итгэж байна. Их баярлалаа. Баярлалаа. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор олон улсын холимог тулаан гэж байдаг UFC энэ Ultimate Fighting Championship гэж энэ олон улсын тэмцээнд Монголоос 3 удаа оролцсон Динкийн одоо Монголын анхны одоо байгаа цорын ганц тамирчин Данагийн Бат гэрэлтэй ярьцлаа. Баярлалаа.